Асуунд тутамдаа тооцоолох нь чухал байна. Хэрвээ манай улсад гурил будаа импортлогддог улс орнууд хилээ хаалаа гэхэд бид эрсдлээ тооцож хэдэн сарда хэрэглэх хүнсний нөөцөө бүрдүүлсэн байх ёстой. Энэ 7 өнөгт улсын хурлын дараа коронавирус Монголын эдийн засагт үзүүлж байгаа нөлөө эрсдэл цаашид авах арга хэмжээний талаар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам Монгол банк, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын төлөөллөлүүд мөн улсын хурлын холбогдох байнгын хорооны дарга нартай уулзаж мэдээлэл сонсож үүрэг чиглэл өглөө. Манай улсын хувьд 6 дугаар сар хүртэл махны нөөц бий. Улаанбаатарын хуамын хаврын эргэцэн зориулж 12.1 мянган тонн мах бэлтгэн нийлүүлэн. За өөрөөр хэлбэл өнгөрсөн оноос махны нөөц 3 дахин нэмэгдэнэ. Нийслэлчүүд өдөртөө 100 тонн мах хүнсэндээ хэргэлдэг гэж бодоход 6 дугаар сар хүртэл махны асуудал үүсэхгүй ийхүү хэлж байна. За нийслэлчүүдэд 280 орчим цэгээр нөөцийн мах бэлтгэн нийлүүлэх юм байна. За мөн манай улсад 3 сарын гурилын нөөц бий. Өнгөрсөн онд манай улс ургац сураалтаар 246.4 мянган тонн улаан будаа хураавсан. Өөрөөр хэлбэл энэ жилийн хэрэглээнийхээ 80% хангах гурил үйлдвэрлэх хэмжээний ургац авчээ. За гурил стратегийн хүнс учраас хомсдол үүсгэж үнийг нь хөөрөгдүүлэхгүй тул хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр 60 мянган тонн улаан будаа импортлохоор олж энэ ажил үргэлжилж байгаа юм байна. Мөн хүн амын хүнсний хангамжийг тогтворжуулах аюулгүй нөөцийг бүрдүүлэх шаардлага үүссэн учраас хүнсний аюулгүй байдлын зөвлөл нэмэлтээр 100 мянган тонн хүнсний улаан будаа импортлох шийдвэр гаргаад байгаа юм а. Ингээ үзэгч та бүхэндээ салбарын сайд яриаг хүргэе. За хүн амын хэрэглээнд одоо онцгой байр эзэлдэг бүтээгдэхүүн бол цагаан будаа, илсэн чихэр, ургамлын тос байгаа. Эдгээр бүтээгдэхүүнүүд онцлогтой 100% импортын хангамжтай. Тусгайлан бүрдүүлсэн нөөц өнөөдрийн байдлаар байхгүй байгаа. Ийм учраас бол эрсдэл үүсч болзошгүй. За ийм учраас онцгой анхаарал татж байгаа бүтээгдэхүүн байгаа. За энэ одоо хангамжийг тогтвортой байлгах гол үндсэн арга зам бол бид нар импортыг аль болохоор урамшуулж идэвхжүүлэх асуудал гэж бид үзэж байна. Ийм учраас одоо эдгээр бүтээгдэхүүнийг импортоор орох үеийн гайл болоод нөөтийн албан татварыг бүрэн чөлөөлөх. Энэ нь 3 сарын 1-ээс 6 сарын 30-ны хооронд татваруудыг чөлөөлөх одоо асуудлыг засгийн газар хэлцээд их хурд хууль өргөн барьж байгаа. Хууль одоо 4 сарын ихэр хаврын чуулган эхлэхэд хэлцэгдэж батлагдана. За тэр үртэл импортлж байгаа будаа, илсэн чихэр, ургамлын тосыг бол татварыг нь одоо 2 сар хүртэл хугацаагаар хойшлуулад ингээд хууль гарсны дараагаар бүрэн чөлөөлөх үе шаттай арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За өнөөдийн байдлаар одоо бидэнд хэрэглээгээр тооцсон тооцоогоор үзвэл одоо бүх төрлийн будааны хэрэгцээ 1.5 сар ийм одоо нөөцтэй байна. Илсэн чихэр 3.5 сарын нөөц байна. А ургамлын тос 1.6 сарын нөөц байна. Ойрын үед импортоор одоо орж ирэхээр замд одоо явж байгаа одоо барааны мөдийг авч үзэх юм бол цагаан бодоо 2450 тонн орж ирнэ. Илсэн чихэр 7800 тонн орж ирэхээр байна. За улаан бодоо 32 мянган тонн улаан бодоо орж ирэхээр байгаа. За энэ хангамжуудаа ингээд бодоход бол бид нэр одоо цагаан бодоо, илсэн чихэр, ургамлын тосн дээр одоо хангамжийн одоо юм тутагдал гаргахгүй байх бололцоо байна гэж үзэж байгаа. Монгол улсын хүнсний тухай хуулийн тодорхой үүргийн дагуу бол аймаг орон нутгийнхаа хангамжийг тогтвортой байлгах, за түүнийг бүрдүүлэх, энэ дээр одоо доголдол гаргахгүй байх үүргийг шат шатны засаг дарга нар одоо хүлээсэн бүрэн эрхтэй. Тэгэхээр бүх шатны засаг дарга нартай бид нэр тодорхой чиглэл өгч хамтарч ажиллаж байна. Юуны өмнө бид нэр хүнсний бүтээгдэхүүнийхээ одоо өнөөгийн байгаа нөөц үлдэгдэл түүний зарцуулалтад тодорхой хяналт тавьж байхыг одоо чиглэл болгож байгаа. Нөгөө талаар зарцуулалтыг тодорхой хэмжээгээр зохицуулах, бөөнөр нь одоо нөөцлөх, үнийн хомсдол бий болгох байдлаас сэргийлэхин тулд одоо тодорхой хуваарийн дагуу борлуулах. Тэр жидийн хэл одоо өдөрт нэг хэрэглэгчэд борлуулах хүнсний бүтээгдэхүүний хэмжээг ч гэсэн тогтвортой байлгах. Энэ чиглэлд онцгой анхаарч ажиллахыг л одоо даалгаж байгаа. Манай улс эрсдлээ тооцоод цаашид нэг улиралдаа хэрэглэх хүнсний гол бүтээгдэхүүний нөөцөд бүрдүүлэх шаардлагатай хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэр яамныхан илэрхийлж байна. За үүнд 480 тэрбум гаруй төгрөгийн санхүүжилт шаардлагатай болжээ. За манай улсын экспорт 90 орчим хувь нь бүгд найм дахь хятад ард улсаас хамааралтай. За тус улсын